Миний нэрийг Мишель Дарнелл гэдэг. Би Америк улсын хамгийн баян эмэгтэй. Хэр баян бэ гэж юу? Алтан Фениксээр нисэхийг хүсдэг байлаа. Гэтэл сая дөнгөж нисээд буулаа. Би таны бүх ажлыг хийдэг ганц бие ээж болохоор миний цалин нэмэх хэрэгтэй. Чи хүүхэдтэй хэрэг үү? Тийм ээ. Бэлгийн харьцаанд ороод хүүхэдтэй болсон уу? Тийм ээ. Би иймэрхүү бусармаг зүйлд тун дургүй. Би лав тэрэнтэй хэзээ ч унтахгүй байсан. Таныг хууль бус 8 хийсэн хэргээр баривчилж байна. Мишель, битгий эсэргүүцээ. Муу нохойн гөлөг нүд. Та одоо дампуурсан. Бүх данс чинь улайсан. Клэр, надад шинэ өмгөөлөгч олоод ир. Чамд өмгөөлөгч хөллөх цохор зоос ч байхгүй үнэ минь. 6 сарын дараа. Ээж, тэрэнд явах газар байхгүй бол манайд байсан дээр байх аа. Хараад байгаарай, буйданг ор болгочихлоо. Болгоомжтой байгаарай. Нэлээд хөдөлгөөнтэй шүү. Муугүй юм бэ? Хамаг яс үүрчих шиг боллоо. Мишель, одоо над орноосоо бос. Рэйчлийг аваад цэцгийн худалдааны хуралд суучхаад ир. Манай охид 189 мянган доллар цуглуулж чадсан. Арай үгүй байлгүй дээ. Эсэргүүцэж байна. Манай хуралд хоёр ч гэмт хэрэгт оролцож байна. Хэрэв чи намайг тайван байлгахгүй бол чиний өгзөгнөөс хайрцаг дүүрэн шоколадыг чинь ухаад гаргаж чадна шүү. Энэ юу юм бэ? Буцаж од болох арга минь. Хоёулаа эхлээд эзэнт гүрнээ байгуулна. Энэ охидуудыг бизнесийн чадварт сургах болно. Бидэнд чадвартай хүмүүс хэрэгтэй. Тиймээс тийшээ очиод сэргэлэн охидыг олоод ир. Миний хөлс гараад бас айгаад байна. Кофе үүргээ гүйцэтгэж байгаа тэр. Түр хүлээ дээ. Би сольчихсон байсан байна. Би өөрийнхөө жоохон виски хийчихсэн. Намайг Мишель Дарнелл гэдэг. Энэ бол миний хамтрагч. Хамтрагч гэдэг үгийг охидын ойлголт хэлээгүй шүү. Охидын ойлголт гэхээр юу байдгийг? Коллежид орохоор ойлгох болно. Гэхдээ нэг их хүсээд байх зүйл биш. Бололтоо битгий хэл. Жишээ нь Ханна. Чамд бол яг тохирсон үг байгаа юм. За Кристал, хэрэв хэн нэгэн худалдаж авахгүй гэвэл юу гэх билээ? Миний жигнэмгийг ав. Үгүй бол ална шүү. Тэгж хэлж болохгүй Кристал. Хөөе, энд бид цэцгээ зардаг юм шүү өлгөгч минь. Саяны хүүхнийг ч болгож тавилаа да. Наад цамц чинь бууж өглөө гэж байгаа юм шиг харагдуулж байна. Болзоонд явах гэж байхад яагаад хачин юм яриад байгаа юм бэ? Бололтоо. Хэрэв наад тэнэг цамцтайгаа явах юм бол тэр залуу чинь өө чиний бэлхүүс чинь хаачаа вэ гэх байлгүй. Тэр хэзээ ч ингэж хэлэхгүй. Ядаж чамд хөх байгаа үсттэй. Алло харъя да. Клэр утсан хүүхэлдэй биш дээ ямар.